Хүнсүдээ чөхөө байгаль орчны байнгын хороо гэдэг бол Монгол улсын одоо хүнсүдээ чөхөө байгаль орчинтай холбоотой бүх асуудлыг ярьдаг их том байнгын хороо. Монгол хүний хувь заяа энэ байгалаасаа мал аж ахуй хөдөө орон нутгад ажиллаж байгаа ард түмнээс их шалтгаалдаг, уул уурхайгаас их шалтгаалдаг энэ байнгын хороон дээр ийм одоо хариуцлах хүнийг дэвшүүлж байгаад би туйл харамсаж байгаа маа. Би юуг нь болорчлон гишүүнийг энэ ноёул энэ төр дээр бид нөөс хамтар тэмцээд оо гайгүй шударгадуух юм уу гэж бодсон. Сүүлд нь судлаад байсан чинь бас л яг сүүлд нь Уянгаа Батэрдэн гишүүн тэр нилээ ороод энэс татгалцчих юм уу яасан чим буурхан болчиход байна. Энэ ноёул дээр бол бид нилээ ажиллаж исэн дөө. Тэгээ ноёулагч бас бидний хэмжээнд хүртэл хамгаалж чадаагүй ч гэсэн хамгаалсан юм байна. Тэгэхээр би хоёр зүйл дээр хэлэх гээд байгаа. Яг гэвэл яг энэ дээр сүүлийн санал онд хэлэх бол уламж айл. Би уламж айл одоо асуултаа тавьчих гэж бодож байна. Ер нь бол хамгийн чухал нэг хоёр асуудал байгаа маа. Нэг нь бол энэ жижигдэн төлөвлөлттэй холбоотой асуудлыг одоо хариуцсан байнгын хороо болох нь л дээ. Тэгэхээр жижигдэн төлөвлөлттэй холбоотой асуудал эцсийн эсвэл нэг сайд нь янз янзын яриа хөрөнд ороод яг өөрснөө болохоор ашиг сонирхлын зөрчил байгаа мөртлөөсөн зөрчилгүй юм шиг гэж яригадаад энэ бол жоохон асуудал гэж яриад байгаа маа. Би бол ер нь улсын хурлын гишүүний хувьд бол жоохон асуудал гэж байж болохгүй л дээ. Өөрийнх нь ашиг сонирхлын зөрчилтөй компанид авчгаад юу ч болов юм шиг тэрийг энэ жирийн яриад байгаа гэдэг нь би ойлгохгүй байна. Нэг шударга биднийсийн түгээ цуг тэмчсэн танигдахгүй болсон болорчлоо харагдаад байна. За хоёрт нь бол энэ оюутлогоотой холбоотой асуудал дээр би бас одоо энэ ажлын хэсгийн бүх гишүүдэд ил захитал бичээд ингээд та нар маань идэвхтэй оролцоорой гэдэг юм уу эхнээсээ мөнгө ихгүйсэн да. Сүүлийн янз янзын яриа болно гэдэг би урьчилж мэддэг учраас ажлын хэсэгт ингээд худлаа повтч орчоод ажил хийдгүү гэж бас мэддэг учраас ээдээ сайн оролцоорой гэсэн 9 удаа ажлын хэсэг оролцсон, 2 удаа болорчлоо орсон. Ерөөсөн дид ажлын хэсгийн төрд ордог юм байлээ. Тэгээ завсраас нь ингээд нэг юм яриад яваад байдаг. Тэгээ одоо яг ажлын хэсгийн хуралдаан энэ төр хуралдах гэдгээр ирцгээдгүү. За ер нь бүгдээрээ мэдж байгаа ажлын хэсэг гэж байгуулдаг ажлын хэсгээр яг цагаан тухайн ажлын хэсгийн ахлагч нь ирчээ бусдууд нь ирдгүй юм байл. А тэгээ чи хурлаан хуралдаж чадахгүй гэдэг 44 төрөөс янз янз юм яриад байгаа нь би бүр гайхаад байгаа. Уг нь хамтарч тэмцэж энэ оюутлогын молгоо дээр ярьж байгаа юм нь яагаад гинтхэн ажлын хэсгээ уралдуул чадахгүй буруу юм хэлсэн дүгэлт гаргаагүй гэдэг юм. Ажлын хэсгийн уралдаанаар миний бие бол өрөөгөр яваад ингээд тинээд яваад юу хүнээр гарын үсэг зуруулдаг хүн биш л дээ. Бүгдөрөнгөө цуглуулад уулзаад ажлын хэсгийн хурлаад дээр гарын үсэг зурхад ажлын хэсгүүд бүгдээр нь цуглуулж суугаад гарын үсэг зурж исэн түүгч гэж байхгүй. Тийм учраас нэгэнтээ гаргасан дүгнэлтээр нь одоо ажлын хэсгийн одоо ажиллаараа явуулаад туслахууд нь өгөөд өөрснөө санал нэгтэй хүмүүс нь гарын үсэг зураараа гэдэг ингээд явуулсныг л ингэж яриад байх нь гайхаа. Тэгэхээр энэ оюутлахаа нэг төлөө биш эсрэг хүн шиг болчиход байна л дээ. Энэ оюутлахаа гаргасан энэ Дубайн гэрээг цуцлах асуудал, гэрээнд өөрчлөлтийг асуудал энэ төрлийн маань бол ажлын хэсгийг цуглуулж чадахгүй байна гэдэг нь. Тэгээ өөрөө болохоор над хэлгээр юм бол хэрвээ хүсвэл би ажлын хэсгийг нь цуглуулъя гэдэг ингээд байгаа. Тэгэхээр ажлын хэсгийг цуглуулах асуудлыг цуглуулахгүй асуудлыг оюун манай боловчлон гишүүнийгээд энэ үхээр. Тэгэхээр би одоо энэ оюутлогоо дээр ингэж хариуцлахгүй хандаж байгаа. Жижиг дунд үйлдвэр дээр ингэж хариуцлахгүй хандаж байгаа. Ашиг сонирхлын зөрчилтөө. Тэгээ ингэж байгаад бол би одоо за тэр үст тогшодыг минут. Тийм учраас энэ хэрвээ юуны байнгын хороонд дараа болох юм бол яг энэ чиглэлээр урд өмшгөө хамтарч ажиллаж чадах уу? Энэ оюутлогоо дээр хамтарч ажиллаж чадах уу? Бусад одоо салбар дээр энэ ноён уулын төр дээр яг өөрөх ихний байр суурьтайгаа адилхан яг одоо яг л биднээс өгн нэг зангаараа нэг одоо явж исэн зарчмаасаа урахгүйгээр ажиллаж чадах уу? Тэгвэл одоо бид тэгэхгүй бол энэ уул уурхай асуудал өөр хүнд асуудал. Уул уурхай зөвхөн уул уурхай биш энэ төр шин одоо малгач хуу газар тариалан тэр зөндөө бол асуудлууд гарч ирнэ. Тэгээ би энэ дээр бол ийм одоо асуулт нь маш тодорхой чадахгүй гэдэг л би юу нэг авмаар. Тэрнээс энийг яри асуултаа хариу авах нь бол хитэн цагийн болох байх гэж бодож байна. Тийм учраас би товчхон хариулт авмаар. Ярилаа.
За тэр үст төгшөнд баярлалаа. Болорчлог гүшин микрофоныг өгье. За тэр үст тав гүшин тэр жижиг дунд үйлдвэрлэл хариуцсан банкны хорооны дараа болох гэж байна. Өөрөө бас жидүүтэй холбоотой гэж байна. Гэхдээ улсын хурлын гишүүний одоо хамаарлын компани одоо яг үйлдвэрлэл бас шаардлагын дагуу зээл авч болох уугүй юу гэд болохгүй гэсэн бол хууль байхгүй. Харин их хурлын гишүүн зүй бусаар нөлөөснө үгүй юу гэвэл тэр тус шалгах хэрэгтэй асуудал. Энэ хуулийн байгууллага бол нөлөөснө нөлөөлөгөр нь шалгаж байгаа. А миний хувьд бол нэг бичиг өгөөд янз бүрийн байдлаар нөлөөлөөд одоо яасан юм бол байхгүй тэнд. Таач юу хинтийн гурилын өгүүлбэрийг хувь цаа эзэмш байсан орон нутгад одоо үйлдвэр явуулахад ямар хэрэгцүү байдгийг бас хинтийн гурилын өгүүлбэр хаалгаа барьснаар та мэдэх байх л да. Дорнтын гурилын өгүүлбэр бол үлгэн салган бас чадан ядан ажиллаж байгаа. 2 жил урах салдаад анх удаа жижиг дунд үйлдвэрт төслөө өчиж ингээд зээл авахаар хандаж авсан ийм л үйлдвэр нөлөөсний хувьд бол би нөлөөс юм огт байхгүй хуулийн байгууллага нь шалгасан. А хоёр дахь нь оюутлын асуудлыг ярьж байна. Би оюутлын асуудал дээр бол өөрийнхөө байр суурин дээр бол хатуу тууштай байдаг хүн. А тэр дэд ажлын хэсэг дээр 2 удаа хуралдсан. Яамандар хүртэл очиулсан. Эсвэл дараа хаасан манай дэд ажлын хэсгийг тэр юм байсан. Ер нь том ажлын хэсэг бол хамгийн гол нь энэ оюутлын ажлын хэсэгт бол маш олон хүн оролцсон. Мэргэжлтнүүд оролцсон, яг мэргэжлийн хүмүүс, докторууд оролцсон, иргэний нийгмийнхэн, за гишүүд бүгд одоо өөр өөрсдийнхөө бас санал дүгэлтийг өгсөн байгаа. Би ч гэсэн өөрийнхөө дүгэлтийг бич танд өгсөн байна. Танд өгсөн. Хамгийн гол нь оюутлын ажлын хэсэг энэ дүгэлтээ зүгээр ингээд нийлүүлэх хавсрах биш. Эцсийн бүлэгт 12 гишүүнээс бүрдсэн одоо оюутлын ажлын хэсэг бол хариуцлагатаар хуралдаж эцсийн дүгэлтээ ажлын хэсгийн дүгэлтээ гаргах ёстой гэж би бодож байгаа. Тэр гараагүй шүү дээ. Таны туслах бол энэ гарын үс дургуулъя гэд манай өрөөнд орж ирэхэд би наадах тер чин зурхаа хуралдаж зурд юм байхав үстэй гэд ингэж хэлээд гаргасан. Хуралжаа зурна гэсэн байдлаа 4-5 гишүүн гарын үсэг зураагүй шүү дээ. Над бол оюутлагатай ямар ч ашиг сонирхлын зөрчил байхгүй. Танд харин байхгүй биз гэж би танаас асуумаар байна. Та болон таны хамаатан садан хүмүүс оюутлагатай холбоотой биш үстэ. Яагаад ингэж удаашруулав? Яагаад нэг 12 гишүүнийг 7-ын ядахтаа хуралдуулж болохгүй байв? За, удирдлагын гишүүд баярлалаа. За гишүүд асуулт асууж хариулт авсан.